Камигийн сүүхэнд тавтай морил. 1955 он төрсөн Joy Metney 6 хүүхэдтэй айлын нэг байв. Joy аав нь согтууруулах хүнтэн донтсон нэгэн байсан ба түүнийг 6 настай багт нь баруун Вирджиния мужид автомашины ослоор нас баржээ. Ээж нь амьдралаа залуулахын тулд олон ажил хийж өдөр болгон оройтдаг байв. Зөөгч, барны үйлчлэгч, гуанзны жолоочор ажилладаг байсан бөгөөд санхүүгийн хэцүү байдалд ороогүй л бол хүүхдүүдтэйгээ хамт байхыг илүүд үздэг байв. Хэдийгээр хэцүү цаг үе байсан ч ээж нь өөрийгөө золиослож шаргуу хөдөлмөрснээ ачаар хүүхдүүд нь тэмч ядуу биш амьдралтай дундаж өсөв. Харин Жоийн хувьд бага нас нь өөр байв. Түүний хэлснээр бага нас нь ихэнхдээ сэтгэл түгжээсэн, үл тоогдсон, айдас ихтэй байсан гэв. Хүүхэд байхдаа хинэггүй хаанх байсан тул эцэст нь янз бүрийн асрамжийн газар, халамжийн системээр дамжсан байна. Харин түүний ээж эдгээр мэдгэлтэлтэй санал нийлэхгүй байсан ба хүүхдүүд нь бүгд л хэвийн амьдралтай өссөн. Тэрч байтугай тэрээр сургуультай жирийн сурагч байсан, дугуй нахтуртай. Хүүхэд байхдаа хэрүүл маргаанд маш дургүй, хүмбүртэй илдэх харьцдаг байсан гэж хэлсэн. 1973 онд 18 насны төрсөн өдрөөр тэрээр цэрэгт элсэхээр шийджээ. Германд байрлаж байгаад 10 жилийн турш ээжтэйгээ холбоо тасарсан. Германы экспедицийн дараа удалгүй Вьетнамын дайны Их Буны анги руу илгээгдэж, тэндээ түүнийг героинд донтсон гэж мэдгэжээ. Энэ үед түүний гэмт хэргийн бүртгэл нилээд хөнгөн хэргүүдээс бүрдэж байв. Нийтлэг танхаарил, согтуурхаж жагсам тавих, эмх замбраагүй байдал үүсгэх, барны танхимд зодон хийсэн гихмэд хэргүүд байв. Гэвч үүний дараа болсон зүйлээс түүний гэмт хэргийн хавдсан хэрэгт илүү аимшигтай зүйлүүдийг авчирав. Joy Vietnam байсны дараа эргэн ирж, өөрх нь хүүхдийн ээж гэх нэгэн эмэгтэйтэй уулзав. Хар тамхинд донтож, мөн уг эмэгтэй бас донтсоноор хоорондоо асуудал үүсч салсан байв. Энэ үед түүнийхүү 6 настай байсан ба тэрээр гэр бүлээ тэжээхийн тулд ачааны машины жолоочор тууштай ажиллаж эхэлжээ. 1990 онд Joy-г жичгэн хэмээн очилдаг байсан ба учир нь тэрээр метр 80 гаруй өндөртэй, маш том биетэй, илдүүдэлчинтэй нэгэн байв. 1994 оны 7 сарын 1-ний өдөр дарга нь илүү цагаар ажиллахыг шаардсан тул тэрээр оройтч харьдаг болов. Шүн болгоны л адил гэртээ оройтч ирээд гэрийнхаа гэрлийг асаахад түүний эхнэр болон 6 настай хүүн байхгүй байсанд тэрээр маш их цочирдов. Удалгүй түүний хүүтэйгээ хамт өөр хотод амьдрахаар явсныг олж мэдв. Үүнээс хойш тэр эмэгтэй байнга биеэ үнэлж, хар тамхи зардаг болсон байв. Удалгүй шинэ найз залуутайгаа байршлагдаж, нийгмийн ажил хүчээр хийхээр болсон учраас хүүхдийг нь ээжээс нь салгаад даваад явсан байв. Joy хүүгийнхаа араас хамгаалахыг оролдсон боловч эцэст нь шүүх хүсэлтийг нь авахаас татгалцсан байна. Тэрээр X болон түүний шинэ найз залууд маш их уурлаж тэднийг алхаар шийдэв. X болон шинэ найз залуу нь гүүрний дор уулзаж мансуурах гэж байгааг мэдэж авснаар тэднийг алхаар гүүрэн дор очив. Харин тэнд хинч байсангүй. Үүнд улам их хуурлаж бухимдан явж байхдаа X-тэй хамт мансуурч байсан гих гудамжны хоёр хүнтэй тааралдсан ба уурандаа тэднийг сүхээр цавчиж хідэн хэсэг болгож алав. Эндээс эхлээ Joy цусны амтанд орсноор тэр оройдоо 3 хүнийг алсан байна. Тэрээр бааранд ихэнх цагийг өнгөрөөж, өмнөд Балтимор дахь түр хуаранд орон гэргүй хүмүүстэй хамт амьдарч, бараг бүх мөнгөө кокаин, героин, архинд зарцуулдаг байсан ч ажлаа огт хайсангүй. Харин ч бүр эмх цэгцтэй ярьдаг, ухаалаг, зөв хүмүүчтэй гэж магтуулдаг байсан. Эхний эмхтэй кракер гэж нэрлсэн. Крак гэдэг нь хаграх, бутрах гэсэн утгатай үг. Тэр эмхтэй гүүрэн дор харт тамхи хэрэглэн мансуурай гэж уруу татаж чадсан юм. Түүний зорилго нь эмхтэйгээс X болон түүний шинэ хамтрагч хаан дагаа талаар мэдээлэл авах байв. Одоо тэд мансуурсан ч түүний X-ийн талаар ямар ч мэдээлэлгүй байв. Мансуурсандаа тэрүү эсвэл үнэхээр мэдхгүй байсан уу? Ямартай ч мэдээлэл ол чадаагүй жоо маш их уурлаж, эмхтэйг үхтлэн зодож хүчирхийлсэн байна. Цогцыг нь ойролцох бутанд хайсны дараа гүүрэн дор өөр нэгэн эмхтэйтэй буцаж очин өмнөх үйлдэлүүдэд давтав. Joy хоёр дахь эмхтэйн цогцыг анхны хохирогчийн хайсан бут руу хаяхыг оролдож байх үед ойролцох гол загасчилж байсан хөгшиер
Жойг цогцтой байхыг олж харжээ. Түүнд арга хэмжээ авахаас огт эргэлдсэнгүй. Ойролцоох жижиг төмөр саваг барьж аван араас нь хөөж, тархинд нь том нүх гаргаж орхив. Одоо тэрээр 5 цогцтой болсон ба гимтэргийн газрыг цэвэрлэж, 3 цогцыг гол руу, орон гэргүй 2 хүний цогцыг үл мэдэгдэх газарт нуув. 2-7 оног гарны дараа сүхээр цавцсан 2 хүний цогцыг олсны дараа түүнийг барьвчилжээ. Джой Балтимор хотын шоронд 18 сарыг торны цаана өнгөрөөсөн ч буруутгсан нотлох баримт дутнаг байсан тул сулсан байна. Одоо тэр эрхчлөөтэй болсон. Үйлдвэрийн жолооч ажилдаа эргэн орж, ойролцоо байрлах чиргүүлд амьдарч эхлэв. Чиргүүл нь тусгаарлагдсан замын төгсгөл байсан бөгөөд түүнд тохирсон төгс байршилтай байв. Дараа нь Джой харт амхин донтсон 2 эмэгтэйг уруу татан чиргүүл рүүгээ оруулав. Түүний хувьд зүгээр л аллаг үлтг нь хангалтгүй байсан учраас эмэгтэйчүүдийн цогцсыг хэсэгчилж хоол хадгалах савнуудад хувааж хийв. Джой тэдний махыг салгаж аван хөргчөндөө хадгалж, харин цогцсны үлдсэн хэсгүүдийг чиргүүлийнхээ ард байрлах ой модон дунд булж орхив. Удалгүй тэрээр сэндвич, бүүргэрийн газар нээн орон нутгийн орсон суугчд болон хамт ажилладаг хүмүүстэй зориулж үхрийн махны дэлгүүр нээв. Гэхдээ Джой тусгай мах гэж нэрлсэн маха үүндээ холдог байв. Энэ нь хохирогчдийнхаа махыг сэндвичэнд хийж зардаг болсон гэсэн үг юм. Джой бас нэгэн ярьслагдаа хүний бие нь гахаа махтай маш төстэй амттай гэж хэлж байсан бөгөөд зөвхөн түүний үйлчлүүлэгчид л тусгай мах идээгүү гэдгийг онцлсан байна. Мөн удалгүй тусгай мах нь дууснаар өөр нэгэн хохирогч эмхтэйг чиргүүлд оруулснаар илүү их мах нөөслөх хэрэгтэйг ойлгосноо дурдсан байна. 1996 оны 12 сарын 8-нд Рита Кемприг хулгайлж түүний хүчинтхийг завдсан. Бүсгүй түүнтэй бэлгийн харьцаанд орохоос татгалзаж чиргүүлээс гүйж гарсан тул түүнийг хөөж, зодож, чиргүүл рүү буцаад чирч оруулаад өмдөгийг нь шавтлаад би чамайг ална, бус тогтой хамт ойд болно гэж хэлсэн байна. Азар Рита чиргүүлийн цонхоор зүхтэж тэр хавийн цагдаагийн ажилтнуудаас тусламж гуйжээ. Цагдаанаар удалгүй чиргүүлд очисны дараа түүнийг хэргийн газар нь барьвчилж, байшингийн ард ойд болсон олон цогцсуудыг олсноор хүн амны хэрэгүүдээ хүлээсэн байна. Цагдаанаар шалгах үе тэрээр хохирчтийнхаа цогцсыг маш олон хэсэг тувааж, олон нүхэнд булсан байлаа. 2 хүн амны хэрэгээр ял эдэлж, удалгүй үйлдсэн харгас хэргийнхэн төлөө цаазаар авах ял оноочээ. Гэсэн хэдий ч 2004 оны 7-р сард цаазаар авах ялыг нь хүчингүү болгосноор Балтиморын шоронд бүх насаар нь хорих ял эдэлж байв. Хэдийгээр түүний өмгөөлөгч Джойг хийсэн зүйлдээ маш их гэмшиж байгаа бөгөөд харт тамхи, архин түүний зан чанарыг өөрчилж, хүчирхийлэлд автсан гэж хэлэн өмөрч байсан ч Джой ярилцлагандаа аллах өшөө авалтаас эхэлсэн ч эцэст нь цусыг амтлах хүсэл тэмүүлэлтэй болж маш их эрх мэдэл хүч чадлыг мэдэрсэн гэж хэлжээ. Эдгээр аимшигт үгс нь бусдад хор хөнөөл учруулах санаатай садист зүйлдээс таашаал авдаг болохыг нь харуулж байна. Гэхдээ Джой амнаас гарах хамгийн эвгүй үгс бол ярилцлага өх үеэрээ дараагийн удаа та зам дээр явж байхдаа өмнө хизээч харж байгаагүй үхрийн махны газрыг харах болно гэсэн утгатай үгс хэлсэн байна. Балтиморын сонд мэдээлснээр 10 хүртэл хүний амийг хөнөөсөн гэж мэдгдсэн ч түүнийг яг хэдэн хүний амийг хөнөөсөн тухай түүний өгсөн мэдүүлэг нь хэр үнэн болох нь тодорхойгүй байна. Эцэст нь Джой 2017 онд шоронгийн өрөөндөө үхсэн байдалтай олджээ.